Тэрхэн юм байна л да. Одоо яг ингээд яхаар хийсэр. Чи өөрийнхөө одоо амьдралыг ч гэдэг юм уу те. Зүгээр яг ярьж өгөөч. Одоо за чиний амьд яхаа бүх амьдрал биш те. Тийм. Өнөөдөр одоо яг чи ямар одоо хамгийн холбоон мэдээж та нар чи бол бидний хинээс ч илүү яг энэ ахагч дүүсгээд байгаа хүмүүсийн амьдралыг мэднэ. Тийм учраас яг одоо яагаад энэ хэлбэр заавал байх хэрэгтэй вэ? Чи юу яагаад энийг бүгд зорж өгдөө та нар ингэж ярьж байгаа юм бэ? За би чинь би 90 он төгссөн. Тэгэхээр би 15 онд насанд хүрээгүй төгсчихээс 8 он байх гэж хамжаас. Тэгээ би гараад би шууд одоо шууд утгаараа шууд гарч байгаа юм л да. Тэгэл нэгтгүүхээ хиний найз нөхдөд үрд юм нэг ахш дүүнийхэн түүхш яг өөр амьдрал тохиолсон ганц хоёр түүхүүдийг яриа л да. Би асраас гараад би орсон томдгоос суугаа томдгоос би тэр даарны би маш сайн мэдвэс өлсөн хүмүүсийн цагийн хоол цагийн хувьар өглөө өглөөний өнд өдрийн хоол оройн хоол гэдэг. А бидний хоолны цагийн хувьар өнөөдөр юу мэдээд дараа нь хэзээ идэх юм болдох вэ? Тэр хүртэл хоолны цагийн хувьар байлаа шүү дээ. Тэр бол нэг өдрийн дараа хоол олдчих бол хоёр өдрийн дараа олдчих бол хайцсангүй. Гэхдээ бид нар энэ одоо өлсөх даарах одоо шин одоо сэтгэл санаагаа өнөртний олон төрлүүдийг давж байгаа юм л да. Тэгээд Монголын өвөрчин их хахратуу. Тэгээд 94 онд чинь одоо гарах орцолт олддгүй байлаа. Өглөө ааг ядуусан нойр авдаг байлаа шүү дээ. Тэг чинь амьдрал бол үнэхээр л харалмаар л гэсэн. Ямар сайн дээр би хүүхд тогтоо их сэргэлэн бүжгээр хийлдэг. Тэгээ бас үеийнхээ асрамж асрамжтай үеийнхээ хүүхдүүдтэй бүжгийн хөвгдөд бас нэлээд нэр хүндтэй бас нэг тойрол суулж байгаа юм ирчдэг. Тийм байлаа. Тэгээд би нэг удаа асрахаас төгсч гарсны дараа таршаанаас гарч ирсэн баг. Таршаан. Амжуулсан таршаас өдөр гараад ирсэн эсвэл үгүй мочид гэдэг. Итгэв. Гараад ирсэн. Яг нөгөө хав бүжгийн юмдаг хав бүжгэжээсээ ингээ тойрол суулгах гоё юм ирчээсээ хөвгдөд юм аа нэгэд яг өөдөөс тулаад ирж байгаа байхгүй. Тэгэхэд тэр хүүхд намайг хараад шууд нүрээ буруулчихсан. Буруулах хажуугаар нүрээ биш. Би тэгэхэд энэ ч тэр таршааны нэг хүн дээр орч чадахгүй гарч чадахгүй өөртөө гутралцчих. Гэтэ яг оо би таксинд таршаад хизээж таксинд таршаад авахгүй гэдэг амлалтыг би яг тэгтэн бижсэн. Гэтэ би хүссэндээ дуртад байх таршаанд ордоггүй байсан байхгүй. Би даахгүй бол тийм ээ. Тэр таршаанд орж байсан. Тэгэд хай бид нэр өсөлт бол өсөс юм гэдэг бол хаяр бид төрснөөс чинь өнөөс чинь булаг цутахгүй хөтл байдаг гэсэн. Гэхдээ бид гэлтэр хий гэсэндээ хүссэндээ дуртатаа донцсондоо тэр хийдэггүй. Зүгээр л өссөндөө тэр хийдэг гэсэн. Тэгээд тэр хүүхд бид нар хойд ихтэн мэдлэх байхгүй. За та өсөлт хулгай эвэл тийм ял шийдвэлтэй. Та өнөөс чинь булаг цутахгүй тийм ял шийдвэл хэдлэнэ. Гэсэн нэг хууль эрх зүйн акт мэдээлэл байхгүй учраас бид нүсэлт зүйлийг хийдэг юм. Тэгээд бид эдгээрт оролцдогтийн зарим нөхцөлд маань юу байдлаас өгөх эсвэл зарим сул дорой нэгний маань хүртэл гэмт ирэхгүй байх нэг хүртэл холбод болсон тохиолдол ихтэй байдаг. Тиймээ уушаа. Энэ маань юу гэсэн үг вэ гэвэл бид нэг амьдралаа өөрсдөө хүсдэггүй байхгүй. Тэгээд би нэг зүйл яг үүрэх хэмжээд үзсэн тухай байдаг. Зурагтаа таны эмзэлж өгдөг зүйл юу вэ гэж хүмүүсээс асууш. Түүнээс миний эмзэлж өгдөг зүйл би энэ годамшны таршааны энэ тэрнэл хөвгүүдийг харахаар миний сэтгэл амар их өвддөг, би амар их өрөвддөг гэж хэлэхгүй. Зурагтаа нэг сэтгэж байдаг гэсэн. Тэрсэн үлдээсээ тэр хүмүүс яг бодит амьдрал дээр тэр хүү годамшны тэрнэл хөвгүүдийг хайж байгаа юм уу гэдэг яаж юм бэ гэж үгүй ядсан харцаар хардаг. Та бүү ямар балиар заа улааш нохоо гэж хайж байгаа юм бэ. Яг бүлт амьдрал тийм л байхгүй. Тэсэл төсөө ээ үүд өн чи юм өрөөс юм гэж ярьдаг хүмүүсээ яг бүлт амьдрал дээр тийм байдгүй л байхгүй. Тэгэд бид нэр тэгээ би төр цэцэг маань энэ хүмүүсийн талаар зөндөө юм дөрвтэй хийгээсэ гэж би маш их хүлээдэг ус. Харин энэ хүмүүс хийх хүмүүс байна. Хийх хүмүүс байна. Итэр хийх ёстой хүмүүс бид өөрсдөө юм бий. Энэ зүйл ойлгож авсан. Тэгээд бид өөрсдөө хийж эхлүүлэх хэрэгтэй. Манай Монгол улсын
өнчин хүүхдүүд гэхэд хичнээн тоон судалгаа байхгүй. Тэр сүнс асар хөндөр тоогоод. Зөвхөн миний хүмүүсчээс асарчин асарчин хүүхдүүдийн хүүхдүүдийн одоо ингээд 500 хүүхдийн нэрс яг энэ чинь. Ирэлт болтоор энэ хүүхдүүдийн хитэн амж яваа. Ямар ажил хийж байгаа вэ? Зарим нь тодорхойгүй байдаг. Тэр одоо зөвхөн энэ 500 хүүхд бол зөвхөн Монгол улсын төгсөлд боломжинд гарсан гэж ойлгож байна шүү дээ. Тийм үү? Болно. Сургууль яг уус бол нэг тодорхой хэмжээнд хүртэл өсөж өгсөн байна. Тэгээд л яг цааш нь бол нийгэмшүүлэх асуудал дээр юу ч хийгүү бүгд боломжинд гарсан байна гэж ойлгож байна. Орон сууц ямар хуванцтай байх вэ? Өөрийн амьдрал ах уу ямар хуванцтай байх вэ? Юу ч байхгүй л энэ хүүхдүүд энд цугдраад байж шүү дээ. Тэгэхээр монголчуудаа би болоод яг өөрийнхөө зүгээс буюу энэ дөрвөн хүмүүсийнхээ зүгээс нэг ийм зүйлийг уриалмаар байна. Яг одоо энэ ахагч дүүсийн холбоо байна. Одоо өнөөдөр яг тэр хэцүү амьдралаас нийгэмдэр гараад өнөөдөр энэ хүүхдүүд тэгж жоохон хүүхд байсан, бич жоохон байсан, өнөөдөр том болсон байна. Тэгээд эргээд дүүнэрийнхээ төлөө ирээдүйд юу нэг ийм амьдралыг тоолох олон хүүхдүүдийн төлөө бас ингэж ийм холбоо байгуулагдаад явж байгаа юм байна. Тэгээд энд бол анхаа гэдэг манай албаныхан болын төсөл авчирсан байгаа юм байна. Тэгээд энэ төсөл нь болохоор гутал хийх. Одоо яг Монгол ямар гутал вэ? Одоо гүжийн гутал, уулын гутал, эдэн одоо гоёгийн гутал, өдөр тутмын хэрэглээний гуталуд, аа бас хөдөлмөр хамгаалалтын гуталуд ингээд төлбөрийн гуталуд. Тэгэхээр хин нэгнээс одоо надад мөнгө өгөөч гэж гуйгаад юм байна. Зүгээр одоо зөвшөөрж яхад мөнгө өгөөч биш. Үнэхээр энэ хүмүүс төсөл өөртөө бичээ. Тооцоо мөнгөний гаргаад тэгээд барьцааны хөрөнгө байхгүй учраас зээлийг олохгүй байна. Аа тийм учраас бид энэ дээр тусалцаа үзүүлээд өнөөдөр дэлхийн өнцөг болон бүр сууж байгаа олон зуун монголчууд байгаа. Бид ийм зүйл дээр бол туслах ёстой. Тийм үнэхээр яг тэр үед бид нэр хүүхдүүдэд тусалж чадаагүй. Өнөөдөр энэ хүүхдүүд одоо ийм зүйл хийж ахна бол бид нар бүгдээрээ туслах ёстой. Аа тэгээд энэ мөнгийг бол одоо бид нар зээлбэрсэн байгаар өгч болно. Тэгэхээр итгэлээр суурилаад зээлбэрсэн байгаар өгч болно. Аа тэгээд магадгүй эргээд энэ үйлдвэр, гутлын үйлдвэр сайн ажилладаг. Энэ мөнгийг эргээд зээлбэрсэн мөнгө эргээд буцаад ирэх юм бол тэр мөнгийг бид нар яг энэ холбооных нь ирээдүйд тэр хүүхдүүдийн ирээдүйд чиглэгдэх санд нь хандуулсан ч болно. Ер нь бол тэгэж бол ойлгож байна. Тэгээд энэ холбоо ер нь нэг юм бас бизнесийн мөнгө ингээд эргэлдүүлэх юм гутлын үйлдвэр. Яг ийм бодит санал байна бол маш сайн. Тэгэхээр бидний хувьд бол одоо бодохгүй данс юугаа авах юм байна. Түл тэр дансыг нь зарлаад энэ данс руу надад тодорхой хэмжээний хүн болгон сэтгэлээсээ хувь нэмэр оруулаад энэ 5,591,000 төгрөг гэдэг зүг мөнгийг нь бид нэр босгоод өчөж чадах юм бол эхний ээлжинд энэ холбооны зүгээс нь гутлын үйлдвэр ажиллах юм байна. Тэгэхээр хөгжлийн бэрхшээлтэй хоёр хүүхэд яг юм гутал ингээд өөрөө хуваараа сураад ингээд олон жил бүр 12 жил гутал хийцэн 3 залуу байгаа юм байна. Гэвь нийт 5 залуутай эхлээд цаашдаа бол одоо бусад дүүнэрээ энэ гутал хийдэг юунд сургаад гутал хийдэг энэ чадварч сургаад тэгээд энэ үйлдвэр ажиллаад хүүхдүүд ч ажилттай болоод энэ холбооч гэсэн өөрөө энэ гутлынхаа үйлдвэрээс тодорхой хэмжээний санхүүжилт аваад энэ хүмүүсийн амжилт гэсэн сайжраад явах юм байна. Тэгэхээр бол нэг хин нэгэнд зүгээр одоо нэг мөнгө өгөх биш. Яг ийм одоо эргээд өөрийгөө байнгын одоо санхүүжүүлэх ингээд яг амжилтлыг босгох ийм болцоотой ийм төсөл байгаа бол маш сайн. Тэгэхээр энэ төслийг бүгдээрээ стад 100,000-д 100,000 гэхгүй 50,000-д 50,000 гэхгүй бүгдээрээ энэ мөнгийг цуглуулад итгэлийг мөнгөтэй цуг өгөөд үзье. Тэгээд эргээд бол маш гоё үрдэн, сайхан үрдэн гарна гэж би итгэж байна. Тэгээд тэр үед нь бас бид нар бол тэгэхээр энэ зүйлийг эхлүүлсэн шүү гэдэг өөрсдөө бас баярлаж сургая гэж бодож байна. Тэгэхээр бүх Монголд байгаач гэлт одоо гадаадд амьдарч сууж байгаа бүх монголчууд, Монголд байгаа монголчуудаа энэ ахын ахч дүүсийн холбоо гэдэг энэ гоё нэртэй холбоог бид нэр дэмжий. Би нэг юм тодорхойлох чинь. Одоо шинэ би энэ төслийг бичихдээ би ерхий мэдчихсэн. Яа бид нэр асархаас төгсж гараад бүгд төр бүтэн үүсчихсэн учраас ямар ч үүлч авсан өв хөрөнгө капитал гэж бидэрт байхгүй. Бид нэр олон жил ажилласан ч гэсэн энэ капиталыг бий болгох гэж байхгүй. Бид нэр төрөөсний байранд цалингаас цалингийн хооронд хангалуун амьдрал даавчдын бүгдийн цалин ч гэсэн боломжийн ажилтны үнэ цалин ч гэсэн хөрөлдсдөг шүү дээ. Тэгэхэд яг оо би энэ төслийг бичгтээ ингэж ойлгосон. Мэдээж бид нар капиталгүй учраас энэ төслийг бичиж санхүүжт олохгүй, баг олохгүй гэдгийг би мэдчихсэн. Гэхдээ би нэг бичиж битсэн. 2-3 цаг битсэн. Тэгээ гав. Гэхдээ энийг би капитал
капиталист хүмүүсөөсөө би төсөл үүссэн. Би яг гэж бичсэн нэг бол итгэл хүсэл мөрөөдлийн ард үнэн бодсоос нугалж байдаг гэдэгт би итгэдэг учраас энэ төсөл бичсэн. Энэ төсөл мөнгө олдохгүй байсан ч гэсэн би нэг өөр хүн цаг зав гаргацуулаад бичсэн. Тэгээд би мөнгө олдно гэж итгэж найдаг. Гэхдээ хүнд итгэл найдварж хаач хамгийн зүг байх хэвээр хамгийн зүг бүгдэг. Тэгэхээр найдвар хамгийн зүг бүгдэг гэдэг үгднээс энэ зуршаас яг би энэ төсөл манд хэрэгжүүлж явахад би хамгийн их баярлах хүмүүсүүд ингэж шуудч. Тэгээд өчтөр би чамтай яриа сууж байхад би хамгийн их үнэлсэн ч гэдэг юм уу, баярлсан ч гэдэг юм уу одоо үг болохоор залууныхоо үед. Чи одоо ингэж хэлчихсэн байхгүй. Намайг одоо Монгол Кашмирч гэдэг юм уу те. Өөр ингэж компани гайгүй цалинтай авчиж гэсэн газар байгаа. Гэхдээ би энэ төслийг хиймээр байна гэж хэлчихсэн байхгүй. Тэгээд эндээс бол ихний ээлжинд чамд нэг ашигч гэж юм бар гарахгүй байх. Яг энэ чинь бизнес босгохдоо нэлээд юм те. Тэгэхээр чи бол хамгийн гол нь өөрийгөө төрүүлж бодоогүй. Өнөөдөр энэ ахигч дүүсгээд тэр үед үнэхээр гудамжинд байсан тийм ээ. Үнэхээр хэцүү байсан тэр хүүхдүүдээ тэр дүүнрээ чи бодоод өнөөдөр энэ төслийг эхлүүлээд тэгээд энэ холбоог санаачилж байгаа болохоор энэ бол хамгийн энэ энэ дээр нэг юм тодорхойлж би биш биднэр гэдэг. Одоо тийх үди ганцаархан болоод. Яг би чамтай уулзсан тийм чамтай ярьсан болохоор бас тийм. Тэгэхээр биднэр тийм ээ биднэр.